Дахин эхлэх хосын харилцааны талаар. Өмнөх барилгын хуучин тоосхоор шинэ барилгыг барих боломж байдаг. За, энэ өгүүлбэрийг ярианы туршид хүмүүс илүү сайн ойлгож авна гэдэгт би итгэлтэй байна. А хин нэгний буруутгаад байгаа бол биш. Ямар ч хүн анх харилцаагаа илүүлэлтэд салъя гэж бодохгүй. А ямар нэгэн асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр ч гэсэн бид нэгэн маань өөрөө бусдыг шүүмжлэхгүй харах ёстой юм шүү. Хувийн амжилт бол хувийн байх ёстой. Хамгийн чухал зүйл бол нэг ойлголцолтой болж авах. Нэг ойлголцолтой болж авах. За 9 жилийн хугацаанд яг энэ мэрэгчлэрээ ажиллаж хахад энэ өгүүлбэрийн утга учирыг үн цэнийг бүр ясмахандаа тултал илүү сайн ойлгол. За нэгдүгээр нь хүүхд хүмүүжлийн тал дээр хоёлаа ямар арга барил илэрхийл, тэ? Ямар арга барилтай байх. Яагад гэвэл дахин эхэлж байгаа харилцаа гэдэг бол өрмөц шүү дээ. Одоо аль аль нь хүүхдтэй юу эсвэл эхнэр нөхөр нь одоо хүүхдтэй нөгөөхний нь одоо яаж байгаа вэ гэдэг олон асуудал энд ч байна. Тэгэхээр хүүхд хүмүүжлийн тал дээр нэг арга барилтай, нэг тэ алсын хараалуу чиглэсэн байх шүү дээ. Нэг ойлголцтой болсон байх шүү дээ. Хоёр дахь нь санхүүгийн хувь дээр хоёул ямар байх шүү дээ. Магдгүй хин санхүү барих хэвээр тий. Санхүүг одоо цааш тааш тавьвал санхүүгийн амьдралаа яаж авч явах хэвээр. За гуравдугаарх нь болохоор юу? Хоёулаа бит өрийн хадам ээж аав эсвэл ах эгч дүүсийн оролцоо манай амьдралд юу нэг ямар хөө байх хэвээр. За дараачих нь хүүхдүүдээ одоо экс нөхөр экс эхнэртэйгээ уулзуулдаг байх юм уу үгүй юм? Энэ тал дээр нэг ойлголцолтой болсон байх хэвээр. А нөгөө талаасаа бас дахиад найс нөхдийн хүрээлэл дээр хоёлаа ямар тай хүрээлэлийг бий болгох. Тэд нартай хоёлаа өмнөх амьдралуудын талаар ярихгүй байх ёстой, ярих чөлөөтэй байх уу гэх мэт олон зүйлс дээр та хоёр анханасаа нэг ойлголцолтой болоод авах юм бол цаашид үүсэх олон асуудлаас зайлсхийх боломжтой.